Яг одоо UBiz application-ы хорхоли гэдэг багцыг захиалсан, идэж үзүүлэх гэж байна. Just сайхан өөх юм даа. За, зуны улирал ирж байна. Ер нь бол монголчуудын хорхог боодог, яг махсдаг улирал ирж байна. Бүгдээрээ хорхог хийх гээд маш их ажил болдог. Чулуу алаах, чулуу гарлаж халаалах, махаа жиргэх гээд тэр бүгдийг хөнгөвчлөөд UBC нөгөө хорхолийгээ багцыг аваад идчихвэл маш их цаг хожих юм байна. Хэрвээ та яг одоо миний идэж байгаа хорхоли гэдэг багцыг идэхийг хүсвэл яг одоо утсан дээр UBC application-ыг татаад энэхүү багцыг захиалах боломжтой. За, UBC application маань өдөр нэгээс шөнийн 1 цаг хүртэл ажиллаж байхад бол энэхүү цагуудад хүссэн үедээ та захиалаад идэх боломжтой байгаа. Тийм учраас та яг одоо UBC application-ыг утсандаа татна уу? Татаарай. <laughs> Шөнийн хүргэлт 2 цаг хүртэл UB Eats.